Чухал шударгаар шуурхай урд нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөр хийж байна. Яагаад одоо файл үхэн Миний функшныг зөвлөх ажлыг одоо хийж байгаа. Ордны таймаас ухамсаргүй үйлдэлээс олж та яг энэ хавийн айдагууд бол хаварч байна гэдэг. Орой минь үзэгчтэй чухлыг шударгаар шуурхай өргөн нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Та бүхэн мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулна уу? Өнөөдөр уламжлал ёсоор аймгийн засаг даргын шуурхай уралдаан болж өндөрлөлөө. Үзэгч та бүхэн шуурхай уралдаанаас бэлтгэсэн мэдээллийг сэдвчлэн хүргье. Өнөөдөр болсон аймгийн засаг даргын шуурхай уралдааны үеэр Баян өндөр сумын засаг дарга Ган цогт Баян өндөр сум газар нутгийн хувьд бэлчээрийн талбайгүйгээс цаашид малын тоо толгой болоод чанар удмын санг сайжруулах, эрүүл байлгах тал дээр онцгой анхаарах хэрэгтэй байгаагаас цаашид эрчимсэн мал аж ахуйг хөгжүүлэх чиглэлээр төрөөс тодорхой бодлого баримтлан ажиллах зайлшгүй шаардлагатай байгааг хэлж байлаа. Мөн түүхийн эдийн худалдааг нэг дор төвлөрүүлэх ажилд онцгой анхаарч ажиллаж байгааг нь. Ил задгаа худалдааг зэгцлэх энэ аршир түүхийн эдийг 5 эрдэнэ худалдааны төвдөр төвлөрүүлэх ажлууд бол хийгдэж нэлээд боломжтой явагдаж байна. Хэдийгээр бас шаардлага тавьж явж байгаа боловч одоо хэрэгжилтийг хангаж өгөхгүй байгаа иргэд аж ахуйн нэгжүүд байна. Цагдаагийн байгууллага бусад байгууллагуудтай хамтарч энэ 5 эрдэнэ дээр түүхийн эдийг төвлөрүүлэх тал дээр бид нэр онцгой анхаарал гаргаж ажлын хэсэг гаргацсан ажиллаж байгаа. Тэгэхээр иргэдтэй бол анхааруулж хэлэхэд малын гаралтай түүхийн эдүүдийг зарж борлуулах хүмүүс бол одоо 5 эрдэнэ дээр хуучин тосхны чиглэлээс урагшаа тээврийн төвчлөөс салсан замын дагууд 8 түүзийг байрлуулж тэнд одоо жижиглэн худалдаа авч байгаа. Тийшээ өөхийг бас иргэдтэй хүсье. За өнгөрсөн 7 хоногт хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг хамгаалах олон улсын өдрийг өгтөж сарын аяын зарласан. Сарын аяны хүрээнд хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийг хамгаалах тухай хууль, нийгмийн даатгалын тухай хууль, ослоос урьдчилан сэргийлэх тухай хууль болон одоо эрүүл мэндийн зөв дадал хэвшил гэсэн олон талд хууль сурчлах, сургалт, хилцүүлэг, зөвлөмжүүдийг мөн одоо урлаг спортын олон талт арга хэмжээг нийгмийн аламжийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг аж ахуйн нэгжүүдтэй хамтарч иргэдэд бус болгох, үзүүр өөрчлөлтийн үзүүлэх гээд олон талт арга хэмжээ багуудын ажлын албаар дамжиж өнгөрсөн 7 хоногт хийгдлээ. Мөн энэ 7 хоногт Баян өндөр сумын хэмжээнд мал тооллогын ажил болоод 2018 оны үндсэн чиглэлийн биелэлт, 2019 оны үндсэн чиглэл, 2016-аас 2020 оны төсөл хөтөлбөрүүдийн биелэлтийг гаргах ажил хийгдэх гин. Харин Жаргалан сумын хувьд мал амьтдад шүлхийн өвчнөөс урьдчилан сэргийлэх вакцин хийх ажлыг 100% хийж дуусгажээ. Өхөө 9741, хон 22377, ямаа 22571, гахаа 502 нийт 55241 толгой малд вакцинжуулалт хийж дууссан байна. За 1-ээс 12 сарын 1-ээс 2-нд шилжигч Жаргалан сумд цасаар их шуурж гууж болгондоо 50-60 см, тал газартаа 10-15 см зузаан цас урсан байгаа. За хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хамтарсан одоо хилцүүлгийн зохион байгуулж 45 иргэнийг хилцүүлэлд оролцуулж 2013 оноос хойш одоо холбоо байгуулагдсан боловч идэвхтэй ажиллааг байсан шинээр 7 тэргүүлэгчтэй холбоог байгуулж за холбоотой хамтран ажиллах гэрэг засгийн тамгын газартай гэрээ байгуулж ажиллалаа. За мал тоолгын ажил 12 сарын 7-оос эхлэн одоо тоолохоор бэлтгэл ажлыг бол хангаж ажиллаж байна. 3 дахь өдөр одоо тоологч нарын сургууль семинарыг авахар зохион байгуулж ажиллаж байна. За өнгөрсөн амралтын өдрүүдэд Жаргалан сумын биеийн дэврийн спорт хороонд сурагчлыг болон таеквондогийн улсын аврах чөлрүүл тэмцээн амжилттай болж өнгөрлөө. За бус ажил хийгдэж байна. Мөн шуурхай уралдааны үеэр 2019 онд хийгдэх ажлуудын үндсэн чиглэл, улсын төсвөр хийгдэхээр тусгагдсан ажлуудын талаар аймгийн засаг даргын орлогч Төвшин Жаргал танилцуулсан юм. Өнгөрсөн 7 хоногт болсон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 12 дугаар хуралдаанаар энэ оны үндсэн чиглэлийн биелэлт 93.3% таа дүгнэгдэж 2019 оны үндсэн чиглэлийг баталсан. Ингэхдээ 2019 оны үндсэн чиглэлийн төсөлд 156 арга хэмжээг тусгасан ч 155 арга хэмжээ болгож баталсан байна. Эх онд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар
нэлээдгүй ажил хийхээр төлөвлөжээ. За энэ улсын төсвийн бас хөрөнгө оруулалтын ажлуудаас энэ багийн цогцлуур төвүүдийг баян цагаан говьл Эрдэнэ огт барихаар одоо төлөвлөсөн байна. Энэ нь бол одоо баг цагдаа өрхийн эрүүл мэндийн төв хамтраад нэг доороо байх нь бол одоо бас иргэдэд төрийн үйлчлэгийг хүргэж байгаа нэг хэлбэр боловч Орхон аймгийн Сэтаргын төвшүүлсэн багийн хөгжлийг дэмжих хөтөлбөртэй бас холбогдож байгаа гэдгээр онцлог байгаамаа. За мөн одоо бидний бас ярьж байгаа гэр хорооллын инженерийн шугамшилжээ, дэд үтсийн асуудал дээр бас нэлээдгүй хөрөнгө мөнгө тавигдсан. За сургууль цэцэрлэгийн өргөтгөлүүд бас нэлээд хийгдэн. За соёлын төвгүүд одоо 2 баг дээр 2 шинэ соёлын төв баригдахаар ингээд Орхон аймгийн Жаргалан цумын одоо эрүүл мэндийн байрны өргөтгөл, Жаргалан цумын дотуур байр, Жаргалантын одоо дулааны цахилгаан станц гэдэг одоо 3000 хүнтэй сомондоо бол бид маш их хэмжээнд хөрөнгө оруулалт хийж байгаа. Тэгэхээр манай энэ одоо удирдах ажиллаж байгаа нөхдүүд бас энэ хөрөнгө оруулалтын ажлыг одоо үр дүнтэй байлгах талаас нь онцгой анхаарах хэрэгтэй юм аа. За бас төсвийн нэг онцлог бол камержуулалтын асуудал Орхон аймгийн гэр хорооллын одоо 10 гаруй баг дээр нэг номерээр ирэмблэгж гарч ирсэн бараг 30 гаруй мянган хүний санал гарч ирж ирсэн. За бид нар энийг бас одоо хууль эрхцээ хэлтээс одоо бусад холбогд байгууллагуудтай ярьжгаад нийтдээ захиргааны 4-р байран дээр одоо аюулгүй ажиллагааны төв байгуулагдаж байгаа. Тэндээ бол 780 гаруй одоо сая төгрөг хөрөнгө оруулалт хийж байгаа. Энэ нь яагаад ингэж хийж байгаа юм бэхээр Орхон аймагт камер тавихад одоо ажиллах бүрэн нөхцөл бололцоог одоо гаргаж хийя. Тэрнээс баг тус үр дээр нь 30 сая 40 сая төгрөгөөр төрөл одоо өөр камер тавиад байх нь бол үр дүн муутай гэдэг асуудлаар ярьж 700 гаруй сая төгрөг тавьж өгсөн байгаа. За мөн Орхон аймаг Эрдэнэ тот маань одоо сүүлийн үед бас хотын доторх гэрэлтүүлэг энэ байгууллага аж ахуйн нэгжүүдийн хаяг гэрэлэн чимэглэл одоо бас нэг маш муу байгаа гэхээсээ илүүтэйгээр сайжруулъя гэж бид бодож байгаа. Энэ дээр бол одоо нийт бас нэг 600 гаруй сая төгрөг тавьж өгсөн. За гэр хорооллын инженерийн дэд үтс шугам дээр одоо тэр бүм орчим төгрөг. За бидний эхлүүлсэн одоо Эрдэнэт цэнгэлт хүрээлэнгээ бол дуусгах талаас нь бас мэдээдгүй мөнгө төгрөг тавьж өглөө. За босоо удирдлагатай байгууллагуудынхаа бас одоо санал хүсэлтийг бас тодорхой хэмжээнд таргалзан үзэж шийдвэрлэж зарим төрлийн одоо бас техник тоног төхөөрөмж, олон нийтийн цагдаагийн орон тоог нэмэх, хувцс формоор хангах. За бусад одоо нэмэлгийн яаралтай төрийн тусламжийн төвийг байгуулах, энтергээ олон одоо бас байгууллагуудын сан санаачтаг бас гаргасан асуудлууд энэ төсвүүдээр бол шингэж орсон нь бол өөрөө бас их онцлогтой байлаа. За мэдээж одоо төсвийг бол хуулийн хугацаанд нь өргөн барьж хуулийн хугацаанд нь батлуулсан. Мөн манай аймагт энэ сарын 1-ээс шинээр 2 байрлалд төрийн тусламжийн төв үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн. Эдгээр төвүүдийн үйл ажиллагааг эрчимжүүлэх, иргэдэд хүртээмжтэй, хурдан шуурхай, чанартай үйлчилгээ үзүүлэх нөхцөл боломжийг бүрдүүлэх тал дээр анхаарч ажиллах гэнэ. За 12 сарын 1-ээс төрийн тусламжийн төв байгуулагдаад эхэлсэн. Одоо гэр хороол, дэнжид гээд 2 салбар дээр орооны одоо 16 цагаас өглөөний 8 цаг хүртэл одоо дуудлагын машин, дуудлагын эмч байрлаад ажиллаад эхэллээ. За ингэснээрээ бид нар одоо өнгөрсөн 7 хоногт бол нийтдээ нэг 241 дуудлага ирсэн байна. Үүнийг минутаар авч үзэх юм бол 0-10 минутанд 82, 10-аас 20 минутанд 129, 20 минутаас дээш нь 30 одоо дуудлагыг бол ингэж тоо баримтаар гаргаж ирсэн байна. Энэ одоо 0-аас 10 минут гэдэг дуудлагууд ер нь бүгднгийн шингээх, шилжүүлэх зорилготойгоор аймаг орон нутгийн төсвүүдээр бас 5 одоо төрийн тусламжийн машиныг тус бүрийг нь 20 сая төгрөгөөр тоноглож ямар ч байсан одоо яаралтай төрийн тусламжийн үүргээ гүйцэтгэж тэр хүнийг гэрээс нь одоо энэ эмнэлэг хүртэлх хугацаанд бол одоо амьдруулах бүхий л арга хэрэгслийг тоног төрөмж тэнд бол одоо суйрлуулж ингэж явна гэж ингэж ойлгож байгаа. За энэ бол одоо бас үр дүнгөө өгсөн сайн ажил болох байхаа гэж эрүүл мэндийн газар одоо тодорхой байгууллагууд бол итгэж найдаж байгаа. Мөн 12 дугаар сарын 11-ний өдөр Эрдэнэт хотын өдөр тохиож байгаа. Үүнтэй холбоотойгоор бүхий л албан тушаалтнуудад баяр тэмдэглэн гэхээсээ илүүтэйгээр Эрдэнэт хотын 42 жилийн түүх өдийг хүртэл хэрхэн хөгжиж ирсэн болоод ямар хүмүүс ажил амьдралаа зориулж Эрдэнэт хотын анхдагч гэж явдаг талаар олонд таниулах түүхэн хөгжлийг харуулсан ажлуудыг зохион байгуулахыг үүрэг болгосон юм. Манай аймагт 12 дугаар сарын 1-ээс 2 жилжих шөнө их хэмжээний цас орсон. Тэгвэл үүнтэй холбогдуулаад аймгийн хот тогтчлох газраас хариуцсан зам дагуу 5 тонн тас сайлуулах бодис 1.5 тонн давс 12 м куб хайргыг цацжээ. Орхон аймгийн нутгаар өнгөрсөн амралтын өдрүүд буюу энэ сарын 1-ээс 2 жилжих шөнө их хэмжээний цас орсон. Тэгвэл энэхүү засыг цэвэрлэх зам дагуу бодис давс цацах ажлыг аймгийн хот тогтчлох газар 2-ны өдрийн өөрийн 4 цагаас эхлэн хийжээ. 18-19-ээс 2012-ны хоорондох шөнө бол одоо цас хэмжээгээр Орхон аймагт орсон. Өнөөдөр хот тогтчлох газар нь шөнийн 4 цагаас эхлээд
өнөөдөр 29 өний бүрэлдэхүүн дээр 6 механикцсан бага орон техник, дээрээс нь 2 автомашин, 2 портертойгоор одоо нийтдээ 5 тонн бодис 1.5 тонн давс 12 куб метр хайрга цэцлээ. Орхон аймгийн хэмжээнд их зам маань одоо 3 хэсэгт хуваагддаг байгаа. Уртлын 1001 зам бол Орхон Аз компани бол хариуцаж одоо халтаргаа булгаагаас урьдчилан сэргийлж ажилладаг. Дараагийн зам болохоор нөгөө Эрдэнэ төвлөрийн ажилчдын явдаас одоо хороолор эцрийн явдаг зам байгаа. Энэ нь болохоор Эрдэнэ төвлөр хариуцаж өөрөө халтаргаа булгаа сэргийлдэг. Түүнээс бусад одоо замууд нь хотгочулахад ордог. Одоо Орхон аймгийн хэмжээнд их зам дээр бол хотгочулах газар нь зориултын засайлуулах бодис давс мөнгө хүн хүчээ гаргаж ажиллаж байдаг. Гэтэл Эрдэнэ төвлөрийн зам дээр бол одоогор бол маш дутагдaltaй байгаа. Үүн дээр маш гомдлож байгаа. Яагаад гэвэл Эрдэнэ төвлөр өнөөдөр хайрга цацаад өнөөдөр давс хайлуулах бодис юу давс цацдаггүй. Тэгээ үүнтэй холбоотойгоор одоо үйлдвэрийн зам бол нэлээдгүй халтаргаа булгаад иргэдийн гомдол ирж байна. Тийм болохоор бид нар бол Орхон аймгийн удирдлагуудад одоо Эрдэнэ төвлөрөд хариуцсан замн дээрээ зориултын давс бодис тасдаг байх. Дээрээс нь хайрга цацахгүй байх гэсэн албан тодорхойлоод одоо ажиллаж байна. Албан ёсоор бол одоо хариу ирээгүй. Үүнээс нь байдлаар бол дахиад л хайрга цацаад бол халтаргаа булгаатай байна. Мөн хотогчуулах газраас давс болоод засгайлуулах бодисыг механикчсан автомашинаар цацхад 1 км газарт 5 тонн ордог учраас маш их хэмжээний бодис давс хэрэг болдог учраас гараар цацаж байгааг хэлж байсан юм. Харин улсын чанартай автозамыг хариуцсан Орхон Аз компанийн хувьд цас цэвэрлэх ажил үргэлжлэн хийгдэж байгааг хотын захирагчийн албанаас мэдээлсэн юм. Орхон Аз компаниас Эрдэнэтэй сургалтаа хүртэлх замд 2 автогрейдер 8 хүний бүрэлдэхүүнтэй автозамын засаг арилга ажил хийгдэж байна. Мөн бараан захаас Дүмэг захын чиглэлд 1 автогрейдер автозамын засыг хусаж цэвэрлэж байна. Орхон аймагт өнгөрсөн 11-р сарын 25-ны өдрөөс эхлэн энэ сарын 10-ны өдрийг дуустал гендерт суурилсан хүчирхийлэлтэд тэмцэх үндэсний аяныг зохион байгуулж байна. Гендерт суурилсан хүчирхийлэлтэд тэмцэх үндэсний аяныг Орхон аймгийн хэмжээнд аймгийн засаг даргын тамгын газар, нийгэм бодлогын хэлтэс, хүүхэд залуучуудын хөгжлийн газар, цагдаагийн газар, амжилтын хэлхээ төрийн бас байгууллагуудтай хамтран энэ ажлыг зохион байгуулж байна. Энэ аяны хүрээнд төрийн болон төрийн бас байгууллагуудыг бид нар цагаан тууцаа зөвлөж өгч аяндаа нэгдүүлээ явж байна. Энэ тууцыг зүүснээрээ ямар учир шалтгаантай юм бэ гэхээр бие хүчирхийлэл үлдэхгүй тийм ээ хүчирхийллийн хажуугаар дуугаа өнгөрөхгүй альва төрлийн хүчирхийллийн дуудлага мэдээлэл хүчирхийллийн талаарх асуудлыг газар дээр нь таслан зогсоох цаг алдалгүй холбогдох байгууллагууд нь мэдээллийг өгснөөр тухайн хүний амнаас эрүүл мэндийг аврах зорилготой энэ цагаан тууцны аян нь болохоор ямар учиртай юм бэ гэхээр дэлхийн эрэгтэйчүүд залуучууд энэ аяныг үндэслэн хүчирхийллийн хажуугаар дуугаа өнгөрч болохгүй төвчөхгүй гэдэг байдлаар бол нэгдэж энэ аянд манай Монгол орн бас нэгдэж ингэж энэ аяны хүрээнд бол зохион байгуулж байна. Мөн гэр бүлийн хүчирхийллийн гэмт хэргийн гаралт улсын хэмжээнд нэмэгдэж байгаа ч манай аймагт буурч байгаа гэсэн сайн мэдээ байдаг. Ингэхдээ 2016 онд 640 гэр бүлийн хүчирхийлэл өгүүлдэгч байсан бол 2017 оны байдлаар 540 болон буурчээ. За шинэ хууль гарсантай холбогдуулан охид эмэгтэйчүүд маань болон эрчүүд гэр бүлийн хүчирхийллийн хохирч боллоо цагдаагийн байгууллагууд бол тодорхой хэмжээгээр бол бүртгэл судалгаанд орж мэдээллийг өгч өөрт учирсан зовлон бэрхшээлээ бол хуулийн дагуу шийдвэрлүүлээд явж байгаа. 2016 оны байдлаар 640 гэр бүлийн хүчирхийлэл үйлдэгч нар байсан бол 2017 оны байдлаар 540 болж буурсан үзүүлэлттэй байдаг. Энэ хүчирхийлэгч нарын дундаас бол давтамжаараа болон анх удаа гэр бүлийн хүчирхийлэл үйлдсэн ийм судалгаа юмнууд нь бол бас яг судалгаанаас бол харагддаг. Эдний дунд бол 5 эмэгтэй хүчирхийлэгч байдаг гэсэн ийм судалгааг бол манай дээр гарсан байдаг юм аа. Эдгээр хүчирхийлэгч нарын дунд бид нар тэдний зан үйлд нөлөөллийн арга хэмжээнүүдийг тасралтгүй зохион байгуулж байгаа учраас бас нэг талдаа иргэдийн маань гэр бүлтэй харьцаа хандлага, үр хүүхдтэйгээ хандах харьцаа хандлага эргээр бол өөрчлөгдөж байгаа. Гэр бүлийн хүчирхийллийн улмаас зөрчил маргаан үүсгээд орж ирсэн гэр бүлийн хооронд бас гэр бүлдээ бие биенийг уучлах, гэр бүлдээ эргэн нэгтгэх бол ажиллагаанууд бол бас тогтмол хийгдэж байгаа. Орхон аймагт сүүлийн жилүүдэд гэр бүлийн хүчирхийлэлд өртөгсдгийг байрлуулах түр хамгаалах байрыг хувийн хөвшлийн эмнэлэг болоод асрамж халамжийн төвтэй хамтран ажиллуулж гэр бүлийн хүчирхийллийн хохирогч болсон иргэдэд тусламж үзүүлэх болсон. Гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай хуульд зааснаар түр хамгаалах байрны хаяг байршлыг нууцлах ёстой байдаг. Гэтэл энэ нь манай аймагт төдийлөн хэрэгжиж чадахгүй байна.
За ер нь бол хуулиндаа бол яг бидний хамгаалах байрч нь бол нууц мал тэгээд цагдаагийн байгууллагын хараанд ор тийм ээ ингээд байх ёстой байтал бидний оршин байгаа орчин байна. Нэгдүгээр объектын хувьд бол жижигхэн тийм ээ яг нэг тодорхой хэдэн байр сав бүх юм тодорхой учраас ингээд нэг хамгаалах байранд айдсан тухайн хохирогч маань юм уу эхнэр нөхөртэйгээ ингээд хоорондоо эвлэрлээ шүү дээ тий. Тэнгүүтээ буцаагаад яг нөгөө би тэнд байгаа шүү гэдэг байршлаа заагаад өгсөн тийм тохиолдлууд бол байдаг. Яг бид нар бол тухайн хүнийг хамгаалтанд авж байгаа тохиолдолд бол таныг ингээд нууцлалын зэрэгтэй байх ёстой шүү. Та хуулийн дээр ийм хариуцлага хүлээн шүү. Энэ байрыг ингээд зааж өгч болохгүй шүү гэдэг талаас нь бол хэдий хэлж ярьдаг боловч иргэд маань бол төдийлөн бас яг тийм байдалтай байр суурьтай биш байна л да. Тийм байдлаас бол нууцлал алдагдах байдлаар бол ийм асуудлууд гардаг. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр харилцагч байгууллагуудаас ирүүлсэн бизнес мэдээгээр үргэлжилж байна. Макс гэрэл зургийн фото студид нь шинэ жилийн баярыг тохиолдуулан албан байгууллага найз нөхдөөрөө тэмдэглэж байгаа та бүхэнд дахин хизээч мартагдашгүй дурсамжит тэрл мөчүүдийг гэрэл зурганд буулгаж зургийн цомгондоо хадгалан мартагдашгүй мөчүүдийг видео хайлсанд бичүүлэн үлдээх бэлэгтэй үйлчилгээг санал болгож байна. Тодорхойлбол бид шинэ жилийн баяраа тэмдэглэж байгаа хамт олондоо шинэ жилийн бэлэгтэй багцын үйлчилгээг санал болгож байна. Багцад хамт олонны шинэ жилийн баярын цэнгүүний гэрэл зургийг мэргэжлийн гэрэл зурагчин гэрэл зургийн студийн гэрлүүдийг тухайн шинэ жил болж байгаа газарт байршуулан таны зургийг өнгөлөг чанартай авч үйлчилнэ. Мөн та бүхний ахуулсан бүхэл зургийг файлаар DVD-нд буулгаж өгөхөөс гадна хамгийн дурсамжтай гэсэн 10 зургийг 20 харьцах нь 30 харьцаатаагаар угааж өгөх юм. Манайхаар үйлчлүүлж буй тухайн байгууллагын авраг болсон шилдэг ажилчид Макс гэрэл зургийн студид 30-40 харьцаатаагаар гэр бүлийн зураг ахуулах эрхийн бичгэгч мөн бэлэглэх болно. Мөн та бүхний өдөржин үйл ажиллагааг мэргэжлийн зураглаач бичлэг хийн DVD форматанд хуулж өгөх бөгөөд бичлэгийг монтажлан телевизийн шаардлага хангахгүйц болгон өгч үйлчилж байна. Манай багцын тариф багцаар нь болон дангаар нь авах бүрэн боломжтой. Шинэ жилийн баярыг тохиолдуулан гаргаж буй гэрэл зургийн багц үйлчилгээ нь 200 мянган төгрөг, бичлэгийн эвлүүлэг хийх үйлчилгээ 200 мянган төгрөгөөр тус бүр үнэлэгдэж байна. Энэхүү хоёр багцыг нийтд нь авснаар танай албан байгууллага 400 мянган төгрөгөөр шинэ жилийн бүхэл бүтэн багцыг гэрэл зураг, видео хайлснаа бүрэн буулгах боломжтой юм. Та бүхэндээ шинэ жилийн мэндийг хүргэе. Захиалга авах утас 9935 28 тэг 2, 9935 58 тэг 2. Макс фото студид. Баян цаалаа компани 2009 онд байгуулагдсан цагаас хойш өнөө хүртэл бичил санхүүгийн үйлчилгээг нийгмийн бүхий л салбарт хамрах хүмүүст хүргэсээр ирлээ. Бид Монгол улсын үндсэн хууль, иргэний хууль, эрүүгийн хуулийн болон бусад хууль тогтоомжид нийцүүлэн хэрэглэгчдийн эрх ашигыг хамгаалсан гэрээ контрактыг ханган ажиллаж байгаа юм. Үн тэтгэлийн үнэлгээг одоо мөрдөгдөж буй зах зээлийн хашнаас хавьгүй өндрөөр үнэлж өгдөг бөгөөд зээлийн хүүг хамгийн уян хатан нөхцлөөр буюу хэрэглэн хугацаагаар нь бодож тооцдог. Мөн үйлчлүүлсэн өдрөөс хойш 90-100 хоногийн хугацаанд зээлдэгчийн лац бүхий үн тэтгэлийг хадгаж өгдөг бөгөөд 100 хоноод ирсэн ч ямар ч алдан бодохгүй. Бичил санхүүгийн үйлчилгээнд зээл хүсэх, зээл олгох ажиллагаанаас гадна үйлчлүүлэгчийн нууцыг хуульд заасны дагуу хамгаалах, барьцааны эд зүйлсийг тусгай зориултын өрөө тасалгаанд, зориултын СЭП савнд өндөр харуул хамгаалтанд дор хадгалдаг юм. Баян цоолаа компани хэрэглэгч үйлчлүүлэгч рүүгээ чиглэл төрөл бүрийн судлаад олон урамшуулалт үйлчилгээнүүдийг байнга идэвхтэйгээр зохион байгуулдаг бөгөөд 2009-оос 2018 оны хооронд 33 саятан тодруулсан байна. Үүнээс 15 үйлчлүүлэгчээ гадаадад 20 үйлчлүүлэгчээ Монголын үзэсгэлэнт газруудаар аялуулсан. 220 өндөр настанд цагаан сарын 5-гийн иж бүрдэл, 5 азтай өндөр настанд ууцны хонь бэлгэлсэн байна. Мөн жил бүрийн 6 сарын 1-нд их хүрсийн баярт зориулан ээжтэй бие хартай эсэ бичлэгийн уралдаанд зарлаж эхний 5 байр эзэлсэн хүүхдүүдийг өргөмжлөл мөнгөн шагнал уралдаанд оролцсон бүх хүүхдийг компани зүгээс шагнаж урамшуулдаг юм. Мөн нийгмийн хариуцлагын хүрээнд үйл ажиллагаа явуулж буй уран хажим багийн бүтэн өнчин хөгжлийн бэрхшээлтэй аутизмтай хүүхдүүдтэй хүүхдийн баярын болон шинэ жилээр бэлэг гартуулдаг уламжлалтай. Баян цоолаа сайтн ламбард нь үйлчилгээний төвийн 1 давхарт болон баян худалдааны төвийн 1 давхарт байрлаж байна. Чухлыг шударгаар шуурхай өргөнөрөөтэй оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ өндөрлж байна. Үзэгч та бүхэн хөтөлбөрийн төгсгөл улс цагуур орчны шинжилгээний газраас ирүүлсэн цаг агаарын мэдээллийг хүлээн авна уу?